Алган цочтой цэцэрлэг мэт Эйхри хайрт гүнж мэн Цасан дундах хот болж Цагахан зүүдлэгнэ Гоймсэг айр үнд хэрцэд зэрлэгт Антлэг жим санар Тансэг үнэрт бүхэн Цэцэглэг санагдна Цэцэрлэг рүүби орла Эн тэтгэгч бүлдаг Тунгалаг гарэх Нүгдэн харагна Шони сарамет Өдрин нарам адад Үзэсклэн гонд химбэ Сасын дашын зүмсон Мүсон дитэн зүсэн Өвлэн цэцэрлэг сарын 5-аас Univision Look TV дээр ширх хүлэн авч үзээрэй.